19 онд л өргөн барьсан хууль л та. Тэгээ тэр үед нь бас энэ соёлын хуулийг харж исэн. Бас судалсан л та. Ер нь бол тухайн үед нэг тогтолцооны өөрчлөлт хийх гэж байгаа нэг бүтэц зохион байгуулалтыг шийдэж байгаа хууль юм байна гэдэгт шүүмжилтэ хандж исэн. Сая бол бас хэлц хэсгээ дэмжиж мөгцсөг гишүүнтэй ажлын хэсэг бол бас нэлээд сайн ажилласан юм байна гэж бас энэ зарчмын зөрүүдөөр саналуудаас бас ойлгож байна. Гэхдээ яг хэлц хэсгийг дэмжиж байгаа тал бол би тодорхой үед асуултуудыг асууж ирсэн. Энэ хууль ерөөс бусад хуулиудад ойлдохгүй байгаа шүү. Соёлын салбар одоо нүдэ бүлтийг хараа сууж байгаа. Энэ хуулаа гарснаар биднэрт ямар өргөж өгөх бол бидний бие тус өргөний хитэн дөөргөөр яаж үнэлээ, яаж эдийн засаг жуулах бол гэж. Нэгсэнд одоо яриад байгаа энэ бүтээлч үйлдвэрлэл буюу коммершл хийгдэх үйл явц нь энэ хууль нь тодорхой биш байгаа тэр бол шүүмжилтэ ханд өстө. Нэгт бол өмнө асуужсан асуулт ямар биелэл олсон бэ гэдг нь юу гэхээр зохиогч хэрэг түнд амарх эрхийн тухай хуульд энэ хууль хэрхэн нийцэж байгаа вэ? Оюуны өмчийн эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах хууль гэдэг хууль одоо хэрэгжиж эхэлсэн. Үүний дагуу үнэлгээчд ажиллаж эхэлж байгаа. Үнэлгээний ойлголт энэ хууль огт алга байна. Гуравт бол энэ хууль мэдээллийн нэгдсэн сан бий болгоно гэж байгаа. Оюуны өмчийн хуулийн дээр оюуны өмчийн мэдээллийн нэгдсэн сан буюу энэ зохиогчийн ирэхээр хамгаалагдж байгаа бүтээлүүд бүгдээрээ оюуны өмчийн мэдээллийн санд бүртгэгдээ үнэлэгдэх энэ зохицуулалт орцсон байна. Гэтэл хоёр мэдээллийн нэгдсэн сан бий болох гэдэг нь шүү дээ. Оюуны өмчийн сан дахиад энд нэг сан. А гурав дараагийн асуудал бол хамтын удирдлагын байгууллага гэдэг ойлголтыг энэ хуулийн хэ үсгэж тавиагүй байна. Тэгээ ер нь бусад хуулиудтай нийцэхгүй ингэж ажиллаж болох юм уу? Наад хуульчин гарлаа гэд эцэстээ хэрэгжүүлэх соёлын амч энэ хуулийг хэрэгжүүлж чадах юм уу? Та нар бусад хуультайгаа энэ хуулийг нийцүүлэхгүйгээр одоо зөвхөн энэ хуулийн дээр ажилласан гэж тайлбарлах байх л та. Одоо бусад хуультай хэрхэн нийцэж байгаа юм бэ? Нэгсэндээ эдийн засгийн хэмжүүлэх ойлголт огт алга байна л та энэ хууль дотор. За. Тэгэхээр болох уу? За. Дамжны юм. Банк орооны дараа Монголын дамж. За, учрал гишүүний асуултанд хариулъя. За, бид нар банк орон дээр энэ асуултуудыг ярьсан. Ямц цогт гишүүний ярьсан асуултыг ч гэсэн бид нар бас энэ асуултуудыг ярьсан. Тэгээ соёлын тухай хууль гэд нэрлэгдээд анх өргөн баригдсан хууль юм байна лээ. Тэгээ яг соёлынхаа хүрээ хязгаарыг тодорхойлох гэд явах хэрэгтэй зэрэг нэг төвхтөн бил. Зөвхөн судлаач шинжээчдийн томьёолсноор гэхэд л соёл гэдэг үндсэндээ бараг 1000 гаруй томьёолтой байх юм л. Тэгэхээр бид зарчмын хувьд ямар байр суурь барьж авч байгаа гэхээр соёлын тухай төрийн бодлогыг хэрхэн зохицуулах вэ гэдгийг энэ хуулиар авч хэрэгэлцээ. Нэг. А дараа нь одоо би банк орооны зүгээс соёлын амтаа ярилцаад соёлын сайд энэ соёлын амныхныг соёлын тэр эдийн засаг жуулах бүтээлч үйлдвэрлэлийн тухай хуулиа тусад нь оруулж ирээ. За үргэлжлүүлээд киноны тухай хууль гэдэг одоо энэ бусад энэ салбарын хуулиудынхаа малгай хууль энэ бодлогыг барьж авах зохицуулалтын хууль нь энэ соёлын хууль болъё. А бусад хуулиудаа энэ хуулиндаа уялдуулаад аваад явъя гэсэн ийм зарчмаар энэ төслийг оруулж ирсэн юм аа шууршил гүшүүнэ. Тэгээ таны ярьж байгаа тэр эдийн засгийн холбоотой хамтын удирдлагатай холбоотой асуудлууд бол бусад салбар хуулиуд дээр тагаа явчнаа.